тэгээд харьцаа үзүүлэх эмгэг үзүүлж байгаа. Сүүлийн үед баг нэг сарын хугацаанд баян нойргүй гэж яваад ерөн бол өөрөө нэг хүнд айгүй батг гараа. Тэрнээс гадна бас ялгсан өвчлөөнүүд үсээд өнөөдөр арьсны эмгэг ороод харьцаа үзүүлж тэгээд галтэрэг маань хойшлогдоод 20 минут хүртэл байна. 1:30-аас цагтай байсан би баг 2 гэж очих юм шиг 20 минут хойшлцоод цөөл болохоор галтэргээр яваад гом хөтлөө метро гэдэг ингээд тэгээд арьсны эмгэг төлөөлж болохоор арьсаа удаагүй намын төсөлтөд бие гараа төрсөн. Надад би нөгөө нэг дэлгүүрөө тэмдэрсэн элчэндэм дараа энтер тэгээд энэ нэм гацсан. Би төмрөөс ашиглах байхгүй гэсэн чинь энэ нэм гайгүй ашиглахгүй гэдэг. Миний нэг төч юм жоо. Энэ бол магадгүй гинж надад бараг 10 жил болж байгаа. Энэ гинж манай ихч бэлгэлж ирсэн байхгүй. Солонгос төрхөд саяхан сүйд ийм зүрхэн гинж мод болоод байгаа нь энэ гинж авахгүй гараж ирээд үгээр зүйж байгаа. Энэ хоёр талаараа зүгдэг. Би өнөөдөр Сөүл яваад арьсаагаа үзүүлээд миний энэ хамрын хүчилд бүр амар агаа танаар хаах юм бол хамрын хүчилд амар энэгээрээ амар энэ гэхдээ альцгүй өдмих манай ээж юм манай бүү юм. Тэгээд миний нэг асуудал болоод байгаа нь арьсны давхар одоо маск тавьж байгаа нэг арьсаа хүчилд тэр ингээд наадтай юм өрчлөлтэй үгүй биш тийм. Миний арьсыг тийм байгаад байгаа байхгүй. Тэгээд минийгаа үзүүлэх гэж бодоод эмлэг авах гэж байна. Өнөөдөр эмчлэг нэг иймэрхүү байна ба. Тэгээ би арай эмлэг авч хурж ирчээд арай ажил руугаа явна. Тэгээ бүгээр үүсэл манай ажил руу явцгаая. Эмнийгаа аанд сэтгэн хэвчээ. Тийм яа миний орхож байгаа эмлэг энэ байна. Цитераг 7 давхрын. Энэ байна. Энэ хад болохоор битүү таслын эмлгүүдтэй. Долоон давхртаа болохоор арьсны 6 давхртаа юу нэгдэг юм тий. Гол гэсэн юм. Тэгээ сая зөвлөгөөгөө авчлаа. Одоо би нүрэнд нарны тас түрхсэн. Тэрийг аваагаад부분이 제일 고민이실까요? 모공이랑 블랙헤드 이렇게 주름이 이렇게 나오는 네네네네 그런 부분도 알겠어요. 이거는 우리 맨눈으로 보는 모습이고 이거는 주름이나 모공을 조금 더 잘 보는 거고 이거는 색소 우리 기미나 뭐 특기 같은 거 그리고 이거는 우리 기미나 색소 질환의 원인이 되는 멜라닌이 얼마나 분포되어 있나 그러니까 잠재적인 점이나 색소 질환이라고 생각을 하시면 되는데 되게 깨끗하신 편이거든요. 말씀하신 모공이나 이런 게 고민이 되신다면 여기 점은 한번 빼보셨나요? 아니요, 안 빼봤어요. 빼실 생각은 없으시죠? 있긴 미니 한 개는 호칠다이고 이때 되게 아쉽고 까이고 뺀 이제 내렸으면 하와치지 빼고 산다 잡지서 되게 비 맹누다 하고서 할 수 사이 다음 맹 하고서 할 지치킨 여튼 이게 웃었어. 되게 이니가 알아서 고런 우가지 알아서 했어. 이게 이게 배고. 그래서 생각한 게 되지 마가 도움이 됐다. 이 차이 먹지.
мэдлэлийн лазер дараад ярьсан маань мэдлэлээ амар улаацсан. Ингээ зүгээр атгаад явсан болохоор тэгээд эдгээр нь болохоор 1000 авсан. Тэгээд одоо энэ сангаас энэ наастыг авахаас хэр сайн мөх олсон. Гэтэ гоё ялх гэж байна. Би одоо ирээд хаал хийх гэж байна. Ингээд яг юм сарцын юм шиг болчихоор юм бэнтэй солиар өгсөн юм. Зия би энэ хоёрыгаа аваад байж байна. Тариа одоогийн байдлаар ийм байна. Тэгээд сая хоёроо авчаад энэ хоёрыгаа сая хаолчод будаатай цайгээ тажууд нь сөвөйгээ. Тэгээд энэ хоёрыгаа хаолчод манай уун 6 өнгөрөөд ирнэ гэж юм. Тэгэхээр нь сожигдоод би ажил руугаа яваад манай уун хоёрыгаа арна. Таримаг та нар харах уу? Ийм үгүүд. Таримаг энэ сайн уу гэрэ. Сайн. Ажиллаж байна. Нэг ийм ааштай үгүүд байна. Сандра сайн уу гэрэ. Сайн. Тэгээд өчтөр энэ хоёр заримаг хийн гэсэн. Одоо заримаг ямгал. За энд заримаг, тэгээд жимс ийм чихрүүд, энд рапл. Ингээ энэ хоёр одоо аягандаа хийж идэх чинь анги дээр ингэж хийж идсэн. Тэгээ одоо гэрчээ хийж идэх ингээд. Амма та има бат. Оо миний хин пинк. Амба идэх таны та өмнөх ба. Яа на канна на нэё. Айскрим. Хоёр зарим гээд чинь одоо нэг хэсэг дууга суунах. Тэгээд би ажиогоор нас зарим гээд дээрээс хойш зарим ингэж хийж идэгээд өмнө 7 хоногт л өмнө 7 хоногт анги дээр ингэж хийж идсэн байхгүй юу? Би гоё хөөрхөн зургнуудыг харуулъя. Гэртээ ирээд ингэж хийж идэе гэж гуйсаар тэгээд би өнөөдөр за идүүлье гээд тэгээд нэг идүүлэхдээ ингээд шоколад мэхлэд олон төрлийн юм тавьчих юм бол ихээр идэж чадахгүй. Ингээд нөгөө баг багаар идүүлээд ахаар амир ихээр баг багаар идээд одоо ихийг баг багаар идээд нэг дор ингээд ихийг тавиад өгчөр хүүхэд ихийг идэж чадахгүй. Эннээсээ бараг талын идэвгүй юу тэгэл залхаал муухай болгол хайчдаг. Нөгөө заримгаа идэх гэж явсараага тайлчих муухай болчих. Зиан одоо лазер хийлгээд мингээ ахуулаад 3 дахь өдөр нь тэгээд таид миний нүрийг харах юм бол яг ингээ минг ахуулсан ингээд харагдаж байна. Тэгээд одоогийн байдлаар нүр маань ямар байгаа вэ гэхэлэр нэг юм тавшиг юм биржицэн. Яагаад гэвэл лазер юм зүйтэй ямар яг ингээ татгаад аваад ингээ лазертж байгаа болохоор юм тавшиг юм тав гэх юм одоо юм бирчгэр үүсцэн батгах шиг биш мөртлөө яг ингээ хөрөнгөт юм тавшиг тийм бирчгэр үүсцэн. Тэгээд дээрэс нь хамрын батга одоо яг энэ нүхчил тэгтэй тэр хэсгүүдээс батга гэх юм уу эсвэл нэг дотроос нь гарч ирдэг юм нэг юм байдаг шүү дээ. Ер нь батгал юм байна л да юм гарч ирдэг юм. Тим юм гарч ирээд байгаа. Ингээд нүүр мөрөө угаангуут энэ тэнд ингээ гараад ирсэн мэдэгдээд ингээд хорооны өндөгт мэдэгдээд тэгээд бас хүмүүс над руу нөгөө инстаграм дээрээ би мингээ ахуулчлаа гэдгсэн чинь дараа нь юун дээр анхаарах вэ гэдэг айгүй их асуусан байсан. Имлгийн зүгээс хэлсэн юм гэх юм бол нүрээ скрабдаж болохгүй, тэгээд саунд орж болохгүй, одоо тийм хөлс их гарсан ч юм уу тийм тасгал хийж болохгүй, тамхи хэрэглэхгүй байх хэрэгтэй. Өөр юу байла? Сайн уугаад нүрээ маш сайн чийгшүүлнэ. Тэгээд ийм наалтагаа дуо гэдэг. Тэгээ энийг болохоор яг ингээм минг ахуулсан эсгүүд дээрээ наачдаг. Энэ нь өөрөө одоо гадны бохирдлоос хамгаалах, тэгээд нөө тав тогтуулахгүйгээр идэгэх тийм юм юм билэ. Тэгээд дотор нь ингээд одоо ус гэх юм уу. Тэгээд нэлбагаад ирэнгуут нь солиод тэгээг болвол ингээд ерөнхийдөө явж илээ. Нэг хоног ингээд бүтэн явсан ч болно. Байн ингээд солиод байж бас болохгүй гэсэн. Би та хэдэд харуулах гэдэг энэ наалтаа авчлаа. Одоо би гас наалтаа буцааж наагаад нарны тос байнга төрхөн. Нарны тосыг болвол
24 цаг одоо тий 365 хоног нартаа бороотой байсан ч гэсэн нарны тас түрх нь а нэмээд гэх юм бол мингийг нэг удаагийн авалтаар авагддаг мингэж вэ авахгддаггүй мингэж вэ хүмүүс нөгөө нэг удаа ахуулчаад өөөсөө хутлаан билээ урагчдаг гэх тэгээд тийсэн миний минг бол доор аж 2-3 удаа орно гэсэн ягаад гэвэл айгу том минг байсан тэгээд минг өөрөө юм тутагшаага юм орцсон байт юм байна л да тэрийг ингээд эхлээд дээтлийн үеийн ангууд доор наагаан дээшгээ төрж орж ирдэг тэгээд мингийг хэзээ ч ухаж авч болтгүй тийм болохоор ингээд 2-3 удаа бол авдаг гэсэн тэрийг бол мэрэгчлийн мэдээж эмчтэр очоод асуугаад тэгсэн зүгээр ах тэгээд би одоо энийг хайчилж наагатахыг энэ тэгээ амар сайн алдт юм билээ миний санаж байгаагаар энэ ерөөсө арсыг нөгөө нэг дахиж ургуулдаг гэх юм уу тэгдэг наалт юм шиг санагдаад байна сондор нөгөө багада халуун ус тасгаад бас эмэлгээс яг иймэрхүү наалт өгчээсэн яг ингээ ахуулсан чинь нүүр цэвэрхэн ч юм шиг харагдаад ингээ наач энийг болохоор 7 өдрийн дараа авч болно гэсэн тэгэхээр чухал юм хүмүүстэй үедээ бас дэмий юм шиг санагдсан юм наалттай тэгээд энэ лазер ч гэсэн амралтын байдалтай байх та ч юм уу те тийм үедээ хийлэхгүй бол эхний 1-2 өнөртөө улаадаг учраас 5-р өдөр хийлгээд ч юм уу тэгээд нэгтгэж нэг ажилтаа бол окей одоо ингээ харах юм бол хамарны энэ ингээд нэг батанууд нь гэх юм дотроос нь ингээ юмнууд нь гарч ирээд тэгээд одоо би чинь 21 хоногийн дараа дахиж орно энийг би 6-7 хоног дээр юмнууд аавна тэгчээд өнөөрөө болцیں۔ Яг маргааш өдөр алхам бичлэг хийгээд нэг ялхаа байхгүй байх гэж удаа. Тэгээд 2 өдрийн дараа, 3 өдрийн дараа. Тэгэхэд уулзъя. Тий, бүгдд нь өглөөний минь өнөөдөр яг 6 он жоо минь. Тэгээ ингээд 6 оноод 7 онох юм бол эднэрийг авч олно гэсэн. Одоогийн байдлаар мингэн маань одоо нөгөө нэг ингээд шархтай гэх юм уу 5 өсөж байгаа. Тэгээд лазерт ороод нөхчлөлтэй үүдэх юм бол гэрс тав шиг юм үүсчих юм шиг тийм бэржгэрсэн энэ хэсгээр эхний 2-3 хоног дээр бол тийм байсан. Тэгээд одоо болохоор 5-6 хоноо дээр онгод ер нь хөчлөлт илт жоохон багасаад ингээд нүхэн ингээд агшаад байгаа нь мэдэгдээд. Тэгээд миний царай мэрэ амар байгаа шүү. Би сая 2-ыг өгч орж ирчихэд ус таснад ч ороагүй. Одоо өглөөний цайгаа уучаад тэгээд ус таснад ороод ажил руугаа явах чинь өнөөдөр хүн төрсөн өдөр хийнэ гэдгсэн бохгүй тэгээд төрсөн өдрийн захиалгатай байгаа өглөө одоо очиж уулзаад ширээ энтрэгээ яаж янзлах уу ямар зохион байгуулалтаа яаж хийх үү тэрийг сонсоод тэгээд буцаж гэртээ урж ирж бэлэн болоод одоо чимэглэх юм юм хэрэгтэй энэ тэрэг гэдэг юм болвол тэрнийхэн дагуу юмнуудаа аваад би тэгээд нэг 5 мов гэдэг өнөөдөр ихт ажил дээр очино тийм ажилтай байна. Тэгээ би одоо obvious тараг банантай чаа үртэй юм мэдчих чинь. Тэгээ энийг айдчихэд өнөөрөө гарцгаа би тэгээ ус цасанд ороод нэг гай гүмэн шиг царайтай болоод уулзъя. Зя би усанд ороод хүрээд ирлээ. Усанд ороод газ хуцаа өмсчлөө. Тэгвэл 11-ээс уулзнгээ ярьцсан. 11-ээс уулзнгээ ярьцсан. Ингээ боллоо. Тэгээ би ин jumpsuit өмссөн манай өмнө миний энэ хувцыг харахаараа Carlson шиг гэдэг шолоод идэв. Энэ амар амар ахгүй би төвтэйхэн би сая ажилтаа үедээ бараг өдөр болгоо энэ хувцыг өмссөн. Тэгээд би нэр айн гой сармас идэг хүн болоод солонгос солон болоод нөгөө баяртайгаа одоо миний энэ хийлэгцэн сармас нөгөө хүнээс маань гой идэг. Би нөгөө өмнө нь харчаад яг дахиалах гэхээр цаг авъя гэхээр дандаа дүүрэн саяхан яг бүр нөгөө хүн дээрээ хийлгчээ тэгээ нөгөө хүн маань нүүцэн баггүй нь ойрхон байсан чинь нүүцэн тэгээд ирж очиход ядаргаатай байна да гэд нөгөө сармаасаа хийлгчээд анхаар нь хийлгэнэ гэж бодоод 2-7 өдрийн өмнө баг цаг авч байгаа тэгээ очио хийлгсэн үсэндээ эссенс төрөх гэж байна тэгээд гэрс гарита замаараа сайхан кофе авч уугаад юу авчихсан юм бэ? Тэгэхээр өдрөө зэрэг болох хэсэг хийх гээд ийм юм. Тэгээд чоко пай хоёр арьтаа нэг нь бид өчтөр идчихсэн. Чоко пай нөгөө нэг гинт энд нөгөө нэг дандаа гэр бүлээсээ хол тэгээд амжирч байгаа хүмүүс хагаа шүү дээ ганцаараа. Тэгүн гол манад дандаа ганцаараа орж ирдэг байхгүй төрсөн өдрөөрөө. Тэгээд ганцаараа орж ирэхэд чоко пай нэг бүрэл тавиад тэгээд дээр нэгийг тавиад нэг дөрв болгоод тэгээд лаа тавиад нөлөөлгээд
Тэгэхээр айгүй баярлцгаадаг. Тоор таваа тавхаар нөгөө хизээ орж ирэх нь мэддэхгүй тийм болохоор муудчих. Болохоор хугацаанд арай урт чоко бай ингээд аваад. Тэгсэн хоёр арцгийг авсан байсан тэр манд яа өөртөө өгдөөд бас дуусчихсан. Тэгээ энийг аваад энийг аваад одоо хүмүүс маань ирж ийн гэж ин тэгээд ирээд уулзаад эхлээд орж ирж байгаа хүмүүстэй вайн өгөх гэдгсэн. Тэгээд би ямар ч өөртөө байгаа бүрэн төрлийн вайнаа гаргаад тавьчлаа. Тэгээд яг ямар вайн уу гэж асууж агаад манад байхгүй вайн ах юм бол одоо би бас захиалч юм бол орой тухай бас өгөөд өгнө. Тэгээд энэ үнтэйгээ уулзчаад би дүүтэйгээ уулзсан манад уу шинэ нохоо авсан. Тэгээд нохоог нь харах гээд ямар ч юм гөнөрөө манад уу та уулзаад Oh, that's camera. Just like a baby. Hazard. Good. Mini coffee shop. Also, the hot dog. Good. Good. Өнөөдөр хамт чинь гээд нэг өнөөдөр сайн байлгүй.